зарим барааны үнийг тогтвортой байлгах зорилгоор засгийн газраас эрх авч айлын татвар тарифыг өсүүлэх нь зөв байх л да. Тэгвэл энийг бас хавтгаараа олж бүхэлдээ өгч болж байгаа юм уу? Тухайлбал төвөөс салсагдсан бар баймагууд бүхэлдээ Улаанбаатар болон Гурилын бүтээгдэхүүн гаднаас уу импорт авдаг. Төвөөс авъя гэхлээр тээврийн зардал өндөр учраас маш өндөр үнээр очиж байгаа юм байна. Тийм учраас цаашид алсагдсан аймагуудад Гурил будааны нэмэгдэхгүй байх юм боломж хэрэг байна. Нэгдүгээр. Хоёрдугаар нь Гурилын хэрэгцээ одоо хангаж байгаа будаагаар хангаж байгаа төвийн бүсэд тодорхой одоо боомт цааж одоо эрх авбал яасан юм. Тэгээ алсагдсан аймагуудын одоо асуудлыг одоо их хурлд орхиод зогсуулж болохоор хэрэгтэн авбал яасан юм. Өөрөөр хэлбэл бүс цааж тодорхой бүстэл одоо засгийн газар зогсуулж эрх авбал яасан юм. Хоёрдугаар нь тарифыг бүсийн ялгаатай байлгах боломж хэрэг байдгийг юм. Гэсэн юм саналтай байна. Хэрэв ингэж болохгүй бол ерөнхий засгийн газарт заавал одоо эрх өгчих шаардлага байхгүй шүү дээ. Нийтлэг эрх ашигуднаас ялангуяа алсагдсан аймагуудын эрх ашигуднаас хамгийн одоо өргөн хэрэгцээтэй Гурил будаагаа хэвэн байлгуднаас энэ одоо гайлын татвар тогтоох эрхийн засгийн их хурл өөр дөр хадгалах юм. Энд дээр ямар тооцоо судалгаа хийсэн юм бэ? Ягаад алсагдсан аймагууд ч бас энэ хамархаар энэ залт оруулж ирсэн юм бэ? Бид бас өнгөрсөн жил засгийн газраас тарифын тухай гайлын тарифд бас оолж ирэхэд бид ярьсаар байгаад буцаасан шүү дээ. Яг энэ асуудал ярьж ирсэн. Тэгэхээр энийг мэдсэр байж ийж дахиад яг оруулж иж байгаа юм бэ? Энэ асуулыг нь ярьж шаардлага байгаа юм уу? Буцаавал яаж юм? Ксим ойлголт надад байна. Тийм учраас тодорхой хариулт өгөөч. Энэ алсагдсан бүсүүдийг яаж хамгаалах юм? Үнэхээр тийм хамгаалт юм байхгүй бол энэ одоо асуудлыг хэлчих шаардлага хөгжүүлж байна. За. Баярч хүсэж байна. За тэлхан гүшин асуулт нэрвэлээ. Агуулгын гол нь бол энэ дээр татвар бол ерөөсө нэмэгдэхгүй. Одоо байгаа 5% татвар, 15% татврыг харин тодорхой төрөлдөнд буулгах эрхийг л авъя гэдэг ийм зөвлөлт байгаа. Нэмэгдүүлэх тухай бол нэгч залт байхгүй. Тэгээд уян хатан хөдөлгөөд мэдээж хэрэг өмнө нь бол нефт төсөвлөн дээр их амар байсан. Ягаад гэвэл онцгой татвар нөгөө үнэнд нь нөлөөлдгөө учраас одоо энэ бидний авах гэдэг гайлын тариф гайлын татвар бол шууд үнэнд нөлөөлж байгаа учраас үнэхээр одоо төвийн бүсээр энэ төмөр замаар нэвтэрж байгаа нэг төрлийн бүтээгдэхүүний үн одоо баруун аймаг болон зүүн аймаг дээр байгаа үнээс хямдхан байвал бид нар бол илүү хөнгөлтөө бол баруун зүүн аймаг дээр өхөн зүйтэй гэсэн ийм байсуурт байгаа. Гэхдээ яг нийт үнээр нь зохицуулт хийхгүй бол бас өндөрл үүсэн. За энэ сандыг бол бас төсвийн байнгын орон дээр хэлэхэд чойчлсрын гишүүн гаргасан. Хоёр санал гаргасан. Нэг нь бүсээр нь үзээч бомтууд арна. Тэгээд энтэй холбоотойгоор бид нар яг хилцүүлгийн явцд бол гайлын газрынханд үүрэг өгсөн. Тухайн бомтоор одоо өнгөрсөн жилүүдийн дундаж статистикаар хэдэн тонн гурил, хэдэн тонн улаан будаа, хэдэн тонн одоо гахааш дахааны мах, хэлсэн чихэр орж ирж байсан бэ? Дундажийг нь гаргаад тэгээд яг 3 үн гаргий. Тэгээ харьцуулж үзээд бомтор тогтоох нь зүв байна гэж үзвэл гаргий гэж байна. За дээрэс нь чойчсрын гишүүн бол одоо байгаа татварын хөвөмжөө бол их бага байна гэдэг. 5%, 15%. Тэрийг ер нь нэгэнт ирэх хөгж байгаа юм чи хамгийн дээд талаар нь тавьчаад хөдөлгөөнө хийх юм бол илүү үр дүнтэй болох юм биш үү гэсэн. Телехан гишүүний яг одоо гаргаж байгаа саналтын төстөө саналыг бол ярьсан. Энийг бол хилцүүлгийн явцад бид нар санал болгож оруулъя. Яг судалгаа хийж байгаа гэсэн ийм аягаар зохицуулт хийж байгаа. За баярлалаа.